Сайн байна уу? Бидрүүдийн бичлэгээр Наруто аниме дээрх тулаанууд дээр ажилласан чадварлаг аниматорууд болон тус аниме тулааны хэсгүүд яагаад үзэгчдээ татах болсон гэх мэт зүйлсийн талаар ярихаар бэлтгэлээ. Та бүхэн бидтэй хамт байгаарай. Наруто аниме зохиол болон сэтгэл татам дөрүүд гээд олон зүйлсээр үзэгчдийг байлдан дагуулж байсан билээ. Гэхдээ эдгээр зүйлсээс гадна бас нэгэн онцлог зүйл бол яа харахгүй тус аниме тулааны үзэгчдүүд байсан билээ. Мөн өнөөг хүртэл үзэгчдийн сэтгэл тод улцсан алдарт дүр зурглалууд их байдаг. Тэгвэл Наруто болон Наруто Шипуден аниме тулааны эсвэл дээр хөдөлгөөнд өртлөгч буюу аниматор Сакуга, Хироюки Ямашита, Гороу Сэшия, Масаю Коуда, Норио Мацумото гээд тулааны үзэгчдүүдийг гайхалтай чадварлаг дүрсэлдэг. Туршлагатай аниматорууд ажилцгаажээ. Тэр дундаа Наруто анимед хамгийн шилдэг хэсгүүдийг дүрсэлсэн онцлог аниматор бол Норио Мацумото байв. Ерөнхийдөө Наруто анимийн хамгийн шилдэг гэж хэлж болох тулааны эсгүүд дээр Норио Мацумото ажилласан байна. Түүний анимашн хөдөлгөөн болон стил нь яг харахгүй бусдаасаа онцлог. Мөн дүрийн хөдөлгөөн болон царайны хувирал, зохиж буй болон зохиолч буй дүрүүдийн жүжиглэл, тулалдж буй орчингийн нөхцөл байдал, хурд болон цаг зарцуулалт, мөн детал шот гих мэт зүйлсийг гайхалтай дүрсэлдэг байна. Тухайлбал тус шотыг анзаарвал дүрийн зохиолч буй биеийн байршил болон зохиолох мөчөд гарч буй царайны хувирал, зохиолсны дараах поз гих мэт зүйлсийг маш сайн дүрсэлсэнийг харж болох юм. Мөн нүдний хэсгийг анзаарвал цохилтын дөргөлтөөс болон нүдний хүүхэн хараа хүртэл хэрхэн аяган дотроо чичгэлж байгаа нь үзэгчдэд ийхүү гүн гүнзгий сэтгэлийг төрүүлж байгаа хэрэг юм. Ерөнхийдөө тулаантай кинондыг харахад тулалдж буй дүрийн нүд хүртлэх деталийг тэр болгон гаргаад байдаггүй билээ. Тэгвэл тус шотын хувьд нүдийг тод томруунаар харуулснаар тулааны эсгийг үзэгчдийн сэтгэл илүү гүн гүнзгий үлдээсэн хэрэг байна. Гэдсэнтэй хүчтэйхэн цохилж буй дүрийн авч үе мэдрэмж өвдөлтийг ийхүү үзэгчдэд маш сайн дамжуулж чадсан байна. Харин цохилж буй Нарутогийн хувьд түүнийг сайн анзаарвал цохоор цохиж буй гарын далаалтаас төрүүлэн биеэрээ урагшлахгүй гарын далаах цай болон хөл хоорондын байрлал нь түүнийг илүү хүчтэй харуулж өгсөн байна. Мөн цохоор далааж буй хувцааг удаан барьж цохилт тусах агшин маш хурдтай харуулсан нь түүний тесрэлт эрч хүчийг гайхалтай илэрхийлсэн энэ байна. Цаашлаад тус эсгийн цохилж буй Сасукигийн биеийн гажуудал болон Нарутогийн цохилт хоорондын позууд буюу цохоос өмнөх поз, мөн цохиж буй позууд нь маш түргэн хугацаанд тун тодорхой харагддаг. Мөн дараагийн сонирхолтой хэсэг нь Сасукигийн газар унах хурд болон түүний жингээс илүү их чин бүхий хүч болон хурдтай Нарутогийн цохилтууд байна. Мөн бидний онцлох дараагийн тулааны хэсэг бол Рок Лигийн тус тулааны хэсэг юм. Аниматор Норио Мацумото нь Нарутогийн тулааны хэсгүүдийг дүрслэхийн тулд дүрслийгээс ихээхэн санаа авсан харагддаг. Ялангуяа мэдээж Рок Лигийн хувьд хувцсан л ногоон өнгөтэй болохоос үс болон биеийн пропорц, тулааны техникүүд нь дүрслийн тулаантай адилхан харагддаг. Дүрслийн тус киноны хэсэг дээр нунчакаар тулдахаас илүүтэйгээр нүцгэн гараараа тулдахыг илүү дүрсдэг нь ч мөн адил мэт санагдана. Мөн бүрслэгийн эргэлдэж өшөглөх техник буюу өшөглөлт цохилт хоорондын биеийг шилжүүлэх хөдөлгөөн байрлалуудыг Нарутогийн ихээхэн эсвүүдээс харж олддог. Мөн тус эсгээс анзаарч болно. Ерөнхийдөө бүрслэгийн цохилтын хурд болон стилээс хэрхэн санаа авсныг бид харж байна. Аниме бүтээл нь мэдээж хийсэр зүйл учраас ялангуяа тулаантай үзэгдлүүдийг дүрслэхийн тулд аниматор хүн заавал тулааны найруулга болон дэглэлтийг өөрөө найруулах шаардлага гардаг. Тиймээс аниматорууд анимашн бүтээхийн өмнө тулааны урлагийн бичлүүдээс ихээхэн санаа авах, бүр цаашлаад видеогоор өртчилж зураг авалтах юм. Түүнийг дөөрэх шаардлагач мөн гардаг байна. Харин Хорио Мацумотогийн их материалаа болгож сонгон авсан дүрслэгийн тулааны үзэгдлүүд нь туйлын зөв сонголт байв. Гэхдээ зөвхөн тийм бичлэг дүрс байгаад л бүхцүүл болчихгүй. Дүрүүдийн онцлог, биеийн харьцаа, нэмэлт фантаз хэтрүүлэг гэх мэт маш олон зүйлсийг аниматор хүн өөрөө бие даан шийддэг. Тиймээс өөртөө ганцхан тулааны хэм маягаас санаа авна гэдэг мэдээж бүтггүй зүйл бөгөөд үе болон тулааны урлагуудаас холж найруулан санаа авах шаардлагатай. Мөн аниме дээрх тулаанууд нь бодит ертөнциос тис өөр үзэгдлээр явагддаг билээ. Тэдгээр бүх хийсэр зүйлсийг дүрсэлж буй аниматоруудын төсөөлөлд хичнээн гайхалтай эдгээр шотуудаас харж олно. Тухайлбал та бидний харж буй тус хэсэг амьдралдаар байх боломжгүй дэлхийн татах хүчний мэдлээс хитэрсэн зүйлүүдийг харуулж байна. Мөр Рокли, Гараруу дайран цохоод эсэрийн хэрхэн хамгаалж буй хэсэг зэрэг нь амьдрал дээрх ямар ч зүйлсээс санаа авч боломгүй үзэгдэл бөгөөд энэ нь ч мөн тус шот дээр ажилласан аниматор хүний гайхалтай төсөөллүүд юм. Гара элсийг хэрхэн удирдах, элсний урсгал хэрхэн өөрчлөгдөж байгааг, хуудас бүр дээр хэрхэн нарийн зурсныг бид бүхэн харж байна.
Муу усан дотроос тесрэн гарч ирэн араасаа түлхэл тав хоромцлон ууршлах мэд Сасуке нөгөө талаас тишүүрээр гулган ирэх мэд Нарутогийн хөдөлгөөнө мэдээж эдгээр үйлчлэлүүд нь амьдрал дээр байх боломжгүй өрсөлдөлүүд юм. Муу Сасуке уцаар зүгтэн аврах модыг тойрон дүүлэх хэсэг нь яг л тус шотыг үзэж үү үзэж хүртэл түүнийг даган хамт дүүлэх мэд санагдна. Эргэн өмнөх шалт руугаа орон ярвал Норио Мацумото нь тулааны үйлчлэлүүдийг өрсөлдөлтөй фрейм болооныг зурдаггүй байна. Тухайлбал Нарутогийн угсраа цохилтуудыг удаашруулан харвал Нарутогийн биеийн байрлал ихний хэсэг дээр ийм байхад ердөө ганцхан фреймийн дараа хэдийн Сасукег зөгсөн байгааг та харж байгаа байх. Цаашлаад харвал Нарутогийн хөлийн байрлал өвдгөө нугалсан байхад нэг фреймийн дараа гэхэд хөл нь хэдийн тэгширсэн байна. Цаашид Сасукегийн цохиул нь нисэн унаж буй шотод маш цөөн оновчтой хідэн позуудыг оруулж өгч. Эцэс нь энэ их хурдтай ундалтан дундаас Сасуке усан дээр гараараа тулаа арайхийн хүл дээрөө тогтно. Анимашн бүтээгчд үүнийг тайминг болон easy in, easy out хэмээн мэрэгжлийн нэр томьёог ашигладаг байна. Юутач Норио Мацумото нь хэрхэн эдгээр мэрэгжлийн техникүүдийг гайхалтайгаар ашиглан тулааны үзэгдлийг ирчүүчтэй харагдуулах тал дээр үнэхээр их мастер гэдгээрээ алдартай нэгэн ажээ. Түүний зурсан тулааны үзэгдлүүд дээр хурд болон дүрийн уян хатан байдлыг харж болно. Тухайлбал тулааны эсгүүдийг удаашруулан эсвэл паузлаар зогсоон харвал дөрүүдийн төрхийг ямар нөхцөлд байгаагаас нь хамааруулж хэрхэн гажуудал зурсныг харж болох юм. Магадгүй эдгээр хэсгүүдийг харвал үнэхээр хөвчөлтөө төрхүүд ч харагддаг. Тэрээр тэр дундаа зөвхөлжүүд дээр туйлын их анхаарлыг хандуулдаг хэмээн ойлгоход болно. Үүгээрээ дамжуулан үзэгчдэд өвдөлтийг хүртэл мэдрүүлэх бөгөөд тухайн зөвхөлжүүд өөр хичнээнгээ хөвцөн болоо гэсэн тэтгэлийг үзэгчдэд өгдөө гон сайн. Түүний бас нэгэн онцлог бол тулалдаж байх үеийн дөрүүдийн царай төрх болон оюун бодлыг гайхалтайгаар илэрхийлдэг. Тухайлбал Наруто Сасуке зөвхөөр улаарч байх үед Сасуке түүний дайралтыг хэрхэн хүлээж авч байв, Нарутогийн талаар хэрхэн бодж байв, түүний ойрын плануудаас харж болно. Ийхүү аниматор Норио Мацумото зөвхөн тулааны хэсэг гэхгүй, дөрүүдийн жүжиглэлтээр хүртэл хэрхэн гайхалтайгаар тулж ажилласан харагдана. Танд бидний энэ удаагийн бэлтгэсэн бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол бичлэг дээр лайк болон комент үлдээгээрэй. Инснээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгүүдийг илүү дэлгүүр хүргэсээр байх болно. Мөн та манай YouTube сүмийг subscribe болон хонгоор дарснаар энэ төрлийн бичлэгийг цаг алдалгүй хүлээн авах үзэх боломжтой. Хэрвээ та бидэнтэй холбогдох ямар төрлийн бичлэг үзмээр байгаа талаар мөн бусад санал хүсэлтэй дор хаягуудаар илгээх боломжтой. Анхаарал тавьсан баярлалаа.